бодлоо тийм гэр юм дичиж яваад байхгүй. Хаалга ахмаа шүү дээ. Албаар ингэ хоёр хүн чинь таа дүр дүрж багчдаг үстэн. Тэр бодлоо гөрөөсөөр ахмаа махмаа гэдэг гээд хичүү гэр юм дичгээд нэр одоо хичүү бол танаас хоёр хүн хүн. Бид дичгүй дидүг авчих бол тийм нуруу ингээд хөшөөд байх юм. Эсвэл өөртөө ингэ явчих юм. Дидүг л авчих гэдэг үү? Нигээр санаа хүсээ хараад авах нь хууч нэг 90 мөнгөний гомд чи ясаа тэр юу би хаах вэ? Эсвэл хийс бол юу болох юм бэ? Вот истоо чи яа? Энэ цаатлын хүн нугаад ирдэг нэр. Шин цагийн бэлэн хоолны бэлэн хоолны гомд чи энэ бас санаа тэр. Хар битгий ингэ заяа. Бүгээр байгаараа бай. Гэр гоё явахгүй. Хөлийнхаа. Ха? Бүтээр одоо атманд орно үстэй. Орохгүй штэ. Хайшаа бид. Та бид мэднэ штэ. Математикийн хэллэг үү гэжтэй хоосон олон лээ гэж. Үгүй хайр уу атманы дөрөв дөрөв хоосон олон лээ шүү дээ. Тэгээ тэрнийг мэдхгүй нэр. Хүш. Чих чих байна. Бүгдээрээ сумыг болгохгүй. Нет, мы тосмос байгаа биш үстэй. Биш. А, гэдэг чи өгдөө тосмос.
амар амар гоо. Эцэгтэй гэсэн болохоор ах чинь өөрөө сумын төв хүүхдүүд туурахын тараас шүү дээ. Тийм. Тэгэнгүүт би нэгийг аваад ихтэй өгөө энэ чи надад нэг өч гэж хэлээ. Тэгээд аваа. Боодлиг уу? Тийм. Гэр зүгээр гүйж өгч гэсэн бид өөрөө туураадсэн хөөрхөд төр улам хөөрхөн болчих гэж бодоод байна. Ажид ингээд ойр ойр ингээд сууж хитээр бүтэн боодлиг дээсэн. Чи болохгүй шүү дээ. Одоо би сумын төв рүү очих нь очих үзүүлсэн. Ош. Тулаа ана өмнөний чинь энэ дэр нэг бандгарын болчихсон шээ. За. Бас ээж чи бас энэ дэр нэг бандгарын болчихсон. Тэгээ өнөөдөр сайн өдөр. Өнөөдөр энэ дэд бүтээр таалгаа юм гэсэн. Чи ч юм уу. Аа. Аа. Эх хэцүү хорвоо юм аа нэ. Би хадгийн их тусаад тохоо болох шалтгаан багт яаж. Матай чиг үрээ чиг үрээ юм хэцүү байна. Таасан чи хаа уу дээ гэж яваад дивээ чи хаа. Хамт чиг үрээ. Сомьёд би гээд болсон бай. Хайт чиг үрээ. Оос юу яаж ээч гэлтсэн шүү. Өнөөдөр нөгөө юм үнэн нөхөө нөгөө хадгийн ахуй цайвар ээж. Хайвар аав нөгөө үнэн үнэн гэж ээч гэлтсэн юм гэж. Аав үнэн дээр бас нөгөө аав амьсо. Энэ үнэн отов сусайд болчих өдөө юм бүр болохгүй яг нь хатам алдахтай бол шатаагаа бууж юм уу гэдэг. Хээчтэй зүгээр шүү. Хээч гэдэг бараг үнэн дээр ихтэй гай. Өөрөө шиг байх тийм. Тэр нэг яцхан чи бид бараг нэг чи нэг грамра. Тэр доош. Тэр бүлэг бол хаах юм шиг юм. Үгүй хатаад үзчих үү. Хатаад үзчих. За тэгээ өөрөө мэд. За би их чиг бол сууж хөөрөөс таглах. Чи юу наа өөрөө хич яд бийтэн ном сур орсын дээр яц сур аа. За бүгдээ бас амис ихтэй дараарай. Чи гэж бадаа юм. Сууж байгаа юм шиг юу. Араа бүтэн юу. Эрч чи тавар андар тоорсон басна. За гацхай батхгүй тийм. Түрээ бат хадаад байгаа ч бас тийм. Аа байна. Аа. Туда ичээ. Аа. Нэг их чөлөөд энэ шинмала. Гэр чи баттаа заалаа уучлаарай. Аав надад дээр ирэх юм. Өнөөдөр баттаа гарчгүй байна яа. Яа чи? Өчнөр бол таны юм өгсөж байгаа бүтэн бод тухайн юм өгсөж байгаа. Би их чи өгч явуул яасан. Би нэг өөрөө уучлаарай. Нормал чууруу би томхай байж чи. Олон хоёр дөрөнгө гэж бодоод би уучлаарай. Чи чи хэн цагаан цай тавьсан? Хаа нүшээ тав тавны үед тавьсан. Хаос юм яа чи юу дэлхий яах гэж хүчтэй юм шүү дээ. Хаа тийм байх. Одоо тэгээ яач вэ? Яа яа. Энэ үед тиймэр. Би ч чадахгүй. Энэ зэрэг чи гээд суурай. Үлдэр үлдэр боломжгүй. Яа. Үлдэр ярьж байгаа чи чинь өглөө чи яаж. Яагаад байна? Манай сумын хэний өөрсдөө өөрсдөө нэр сайх болох юм байна. Дөө уурам хайрч чийх юм чи. Дүүн осмой би инчиж, хаос дүүдээ итгэлтэй.
Юу ч юм ирэх гэж анхаарах бүхий. Эмчлэг юу яах вэ? Орсоор яна татинаар өчтөн үзтээ. Мөч яаж хаос хийсэн юм бэ? Би бидний орсоор юу өчтөн ярих гэдэг тип оч барай. Ваннада батлаж мие. Спиче амцний тацгалаа дарааш. Юус ярисгэв. Би ярисгэ. Ваннада мошба бүтсин ириота на парлина гэрис. Түүнийг жоо урам хайлж ил бас. Сум орныг нь амар зүг одоо юм зур цайс үг өгдөн шүү дээ. За үнэн шигад эдийн мэнд ийм үг жагаад бүгд цорцолоо болов. Аа за цорц. Чи тогоо явах чинь үнэ болоод бай. Зээл чи үнэ бушуугаа яцгаад бай. Манай энэ яц юу гэж. За. Оо мэдээч мэдээ. За. Хайлаа байга хайг хараа хараа цорцоо. Яас гээ. За дуу амаач юм уу хаасаа. Хаа хаа юм хаасаа. Хинчлэр хайр шуу найг сайн гасаа байгаа да. За. Итгэв үг чи нэч. Үгүй. За наах чи үнэ юу хаалгаад авчи. Та сооч аа. Та бүгд та гоорой чи та. Та туунара сооч аа. За. Багш. Ой чис юм. Юу хийж яваа бэ? Ахад тусалж байна, ахад тусалж. Одоо та бүгд өөрөөр олон байж. Аа юу тийм өөрөөр бисаас өөрөөр олон байж. Ах, Ах, гоо
Зомбини